орны цэнхэр говь нутагт цуслан тарган сайхан наадамчин олны хөл ихтэйхэн өдрүүд үргэлжилж жилж байна. Ганцхан дорн говийн төдийгүй Монгол зонголон оюун 5 дугаар ноён хотод данзан аривжаагийн мэлмийгээсний 210 жилийн ойг тэмдэглэх гээд баяр бахтал дүүрэн байна. Чухмал энэ үеэр бид Дорногов аймгийн Зүүн Баян сумын 5 дугаар багийн иргэн энэ жил нас сүүдэр 84 зоглож яваа Зorigbaatar баг зорж ичлээ. Ноён хотод данзан аривжаагийн төрсөн газар болоод энэ нутгийнхаа ус ургамал уул толгод жигүүртийн шууд бүгдийг сайтар мэдэх нутгийн борлон ирээ захиас энэ цаг үеийн залуус ирээдүйн хүүхэд багчуудад судартай баримтаг ажилүүлдээсээ хэмээгтэн түүнийг хэдэн хорон үзэгч тантай уулзуулахаар яран мордсон маань энэ юм аа. Их говийн дагшин ноён хотод данзан аривжаагийн мэлмийгээсний 210 жилийн ой тохиох орон даяар их ажил өрнжөөгч байна. Тэгэхээр бид өнөөдөр яг мэлмийгээсэн газар нь одоо инхэлээд ирээ. Дулаан харын уулны яг өмнө энэ дэнгийн усны хойхон нарийн харын зүнтэйх нь дагшин ноён хотод мэлмийгээсэн газраа гэж ингэж бичсэн байна. Гэтэл энэ үнэн түүх минь зарим судлаачдын юугаар одоо гажиг хувь хүний юугаар өөрснийхөө сум руу аваачих гэж юм. Шуун давын тэрэ давайцсан нь бол алдаатай. Шуун дав гэдэг чинь манай энэ нутагт бол ийм жоохон дээр ургамалгүй жоохон нүцгэн болдгороо аваа болгоныг шуун дав гэж нэрлэдэг юм. Тэгэлэр энэ түүхэл одоо тийм гажих ёс байхгүй. Энэ данзан аривжаагаа очиад шуун шанд гэдэг нь гис юм. Энэ яагаад гэвэл сөдөр өцөгдөө судар дээр нь бол одоо янзаар байдаг. Нутгийн ард түмэн бол одоо яг энэ дэнгийн усна гэж ингэж энэ дээр ингэж ярьж байсан. Энийг бол үе баттай ингэж. Данзан аривжаа тань хамраа хэд дээр аав дулдайтан таал барихад наашаа атраад Зүүн Баянгаас өмнө 9 км газар нэг сайхан бордовны ингэрдээд нутглуулсан түүнээс хойш дулдайт яваа гэж. Ингээд нэрэлсэн ийм сайхан газар байдгийг дулдайт яваа гэж. Тэгэлэр данзан аривжаагийн бүхэл үйл явдлаа явуулж байсан газар нь энэ бол ерөөс энэ дээр төрсөн энэ дээр төрснөөс хойш өчигдөр энэ л 3 баянгийн хүндэд үйл ажиллагааг уран бүтээлийг явуулж ирсэн. Одоо матлаа энэ хавьд ээж нь насварсан. Тэр хүнийг хөдөөлүүлээд тэрнийхээ эсрэг зүгд нь одоо нүүдэг. Тэгээд улдаатгаа зүйнтэй хүүтэйгээ нэмцээ нүгөөд одоо манай Зүүн Баян гэж. Зүүн Баянгийн зүйнтэй цэргийн бойны ус гэж. Тэрнийг хашаатаа ус гэдэг. Тэнд очиж нутгалж байсан байд. Тэгээд тэнд очиж нутгалж байхад 7 нас хүрсэн хүү. Хүү данзан аривжааг тодруулах ёстой хүн Жинтүү гончихгүй гэдэг хүн байсан. Тэр тодорчгүй 7 тэр хүн тодруулах ёстой байсан. Тодорчгүй 7 жил болохдоор нь бүтэн сар ням хийгээд. Ням бэнэ гэж одоо ном үзсэн. Тэгээ сар болоод олон хүнсүүдийг цуглуулах гэж одоо хол ойргүй хонх зар тараас нэг гэрээрээ тэнд голдныг ширээ тавиад дөрөвдүгээр ноён хотод эдэлж явсан юм дээд. Тэнийг ингээд тавьчихсан байна. Тэгээд улсын чинь одоо учиргүй ирээл яваал идэж уугаал ингээл байдаг бай. Тэгсэн чинь дулдаатгаа хүүгэн дагуулаад явган хүрээдсэн байгаа наанаас. Тэгээд ясингээс таваачаад хоол унд иж үзсэн. Гэсэн чинь нэг харуул ламн давхад ороод ирсэн онцгоод. Гэхдээ өнөө дулдаатгаа муу хүүч өнөө гэлгүй орчлоо багшаа гэсэн. Тэгээ багш гонцгоо орж ирээд яасан чинь устдын ард зогсож өнөө юмдийн код Эдэнбэрн тавьж ирсэн гэж байна. Ядалдаатгаа хүүгээ тэр болохгүй миний хүнд болдгоо. Хөтлөө гарахын тэндээ дулдаатгаа хүлэн гацаа гаргаж байтал хүү эргэж хараад жинтүү гончиг минь барив хэрэг мартсноо гэж. Ингэж хэлсэн байна. Дахиад хэвлэгхэн яваад өнөө устдаар дахиагараад ирсэн. Тэгээ та өөрийнхөө хэрглэж явсан юм ялгаа тавьчихтаа энэ дэсэн. Тэгэхээр дор нь инхүүлээд өнөө дөрөвдүгээр ноён явцсан. Эдэлж явсан одоо нэг ширээний тавилаг гэдэг ингээ ялгаа тавьчихсан. Тэгээ бас нэг тийм эдийн үлдсэн. Энэ үлдсэн яах юм бол тавг тодорхой юм бол тэр хэрэглэх юм байгаа бол
аюултай цод дугаар юм гэж хэлсэн. Энэ орон орон дээр их том баяр ясаага амшаал найр хийгээд тэгтэл тэнгэр тачгнаал вороо лоосгоч. Өгсөн чинь тэр аагуурээс нэг хүнээс нөөрхөн тахилдаг тусаалгаж хүй хүй энд гоожлоо хой тэр гоожлоо тийшин тав энд тав. Тэгсэн дулдаатгүй нөмө хүү хоёрын тэнд вороо гоод энэ хойш энд гоожхгүй зайл хаа тийшээсөө энэ дээр нь тавьчихгүй. Нөгөө хоёр дээр бас л гоожхгүй. Тэгэхээр бас л зайлуулаад ингэж гурав дахь дээр хүү тэр хормос тэнгэр гэдэг дуу зохио дуусан. Хормос тагил төвлөдөр үүд нь гараад бороо норхын цагт үүдэн гэмээ хоймор юуны ялгсан. Үйлийн ирээд өгөхийн цаг хөгсөн гэмээ юуг нь ялгсан. Энэ дуугаан маш цоглог хоолоогоор ингэж дуулсан. Тэгээд тэнд тэр даван дээр ингэж дуулсан. Ийм юутэл төрж ий. Тэгээд шууд аваачид хамрын юун дээр шарлийн уулдаар ингэж аваачид залаад тэгээд тэн дээр хутг ширээн залаа байж байгаа. 20 настай 23 настай да хамраа хийдэг байгуулж байсан. Тэгэхээр энэ хандахан баян зүрхүүлаа гэж ингэ тусдаан сантай тусдаан магтаалтай одоо энэ уул байгаа юм. Энэ уул яагаад ингэж нутаг орондоо шүтэгдсэн гэхлээр энэ нэгдүгээр ноён утагт гэж бод таалуулсан дараа нь хоёрдугаар ноён утагт гэдэг одоо манай энэ 7 ноёны 2 дахь ноён таалуулахад хүрээнээс Улаанбаатараас шүү. Тэгээд тэрийг нутаглуулах газар хүйд байгуулах газар ийм болохоор одоо нэг шинжээч одооны бидний яриагаар шинжээч судлаач одоо мэрэгжилтэн гэдэг юм уу ийм баахан болснаас гараад баян сайрын усандаар хүрээд ирсэн. Тэгсэн жаахан хүү өхөр услаа зогсож байсан байгаа. Одгаар. Тэгээд ингэж алсыг харж байгаа тэр юу хойно одоо баян зүрх хайрхан харагдаж байсан байгаа. За хөө энэ усыг ямар ус гэдэг юм гэж асуусан. Баян сайрын ус гэдэг юм аа гэж. За чамайг хэн гэдэг юм. Намайг баян хүү гэдгээ гэсэн. Хоёр үеийн бол тэр зүү хойноогоо тэр харуулдаг юу гэдэг юм. Баян зүрх уул гэдэг юм. Дугуй тийшээ 3 баян тэл одоо ийм сайхан боллоо. Тэгээд энэ уулын ингэр дээр шийд анхалж байгуулсан 300 гаруй жилийн өмнө 400 жилийн өмнө энэ уулын ингэр дээр ингэж санын цангандад жаамен тэндадаг лүгэн брланда тэрлэнда тэтрнамграл дадэнэдэг сарлэн тантан хажирлэнда самхун Зоригтбаатар гуай мандах сумын нутагдах өлгий хийдэд гавж аграм мяндагтай өвөө олон хүрээ хийдийн лам байсан аавынхан үргэлжил болжва уй дэмцэн бурхны ном эрдэмтэй хон говийн 5 дугаар ноён хотог данзан гаривжагийн төрсөн газрын үнэн түүхийг олонд хүргэх хамрын хийдийн сэргээн бүтээгс наашлагыг анх гаргаж анхны шанг татаж байгуулсан түүхийг нь өдгөө гуйлан тайлбарлаж байгааг зөвөр ойлгуулах нь түүний чин хүслээ гэж бидэнд хэлсэн. Гол төлөвийн хамраа хийдийг сэргээх гэж 1990 оноос эхэлж биеийг зүтгэсэн. 87 оны өвөл нутгийн 7 өвгнийг нэгтгэхэд би догсон ноён хутгтын хаан хамраа хийдийг сэргээе гэж яриад тэгээ ер нь сэргээх ажлыг бэлтгэл хийсэн. Догшин хотог данзан гаривжагийн түүхийн музейн захирал соёлын гавьяат зүтгэлтэн алтан гэрлийн өвөө төдөв гэж буурал байлаа. Игэнтний тахилж байсан төдөвгай хэлмэгдүүлтийн хар шуургадэгдсэн цөвөн цагт амиран дэнчин тавьж догшин хотогтын хамгал нандин шүтэн бурхныг хадгалж авч үлдсэн байжээ. Хамрын хийдийн сэргээхээр санаачлуудсан 7 өвгөн хийд байгуулах зөвшөөрлөөс илүүтэйгээр төдөвгай тэдэнд итгэж бурхан ном нандин шүтэнийг нь өгөх болов гэдэгт итгэж ядан байжээ. Ингээд ямар тач түүнд хандтал. Тэгсэн төдөөгаа дуулаад нэг хүйсэн.
намайг тэр миний эсхий гончиг замц би өвөөгөөр өгүүлсэн юм билээ. Гончиг замцын өвөө бас овоодоо бас нэг ийм үг дуулгадаг байна намайг амьд байгаа. Өгөлгүй яах вэ өг нь учиргүй байлаа гэж хэлж байна. Тэгээд тэндээ бүр бас нэг 2-6 анхыг яаж байгаа 1990 оны 3 сарын 28-нд Улаанбаатар орж төв гандангаас одоо хамраа хийдэг сэргээ хийдэг зөвчөөрлөө. Тэгээ энэ дээр нутгийн хүн дач дэлэг гэж одоо асар их зүтгэсэн. Тэгээ тэ архивын чулуу гэдэг гурав багштайраа очоод багш минь тэгээд гурвыг аваач уулзуулахад гаадангуй тэгж байл. За дорногоо үеэр нь нэлээд ширүүн газар да. Хамгийн түрүү сэргийх ёстой газар танаа хамраа хийд мөн зөвчөөрөл өгнө. Тэгээд ирээд хамраа хийдийг хэлээ байгаа. Хийд барихтаа зэрэгцэн хин юугаар хизээ барь дуусах вэ гэдэг олон асуудал тулгарчээ. 10,000 зэрэгтэй дивиз зүүн баянд байдгийг хэлэх үү. Тухайн захирагчаар нь ажиллаж байсан Шагдар генералаас хүн хүч Ятрал сэлтийн тусламж өрн очсон Зorigbaatar санаагаа хэлсэн ч хариу юу гэж эрхийг хүлээн нилээд төгсжээ. Юугаа яриад байгаа юм чи энэ сэргийн газар гарч хийгшин болов гэж айгаад ингээ харж бас шууд босч ирээд гар байсан. Яаж байгааг нь ч би мэдэхгүй. Тэгээ бас гар байсан чи босод оцолоороо сууцгаа тэгээд. За Zorigbaatar минь чи их сони юм ярьлаа. Энд манай энэ бүрэн хэмжээний дивиз энэ газарт байгуулагдаад эдийн газар нутгийн нийтэд ингээд байгаа. Ард түмний дунд үзэгдэхүйс ямар нэгэн ажил хий гэж ингээд байгаа юм дээрээс. Бид юу хийхээ сайн санахгүй ингээд байж байгаа. Наадхай чи манайх дааж хийж өгөө. Чи баярлаа ч юм уу гэж хараа. Юу ай загинж байсан чинь. За чи төслөө хийж өгөөд чи. Гэж хардаг байна. Өдгөөгийн бидний сүсгэлэн залбирдаг хамрын хийдийг дахин сэргээхэд төвөгтэй асуудлууд олон тохиолдожээ. Тухайлбал хийдийг дахин бүтээн босгохоор санаа нэгтээ зүтгэж байсан зарим нөхөд санаагаан буруулж Дорног аймгийн төд бас нэгэн хийд байгуулахаар шийдсэн байсныг Zorigbaatar олж мэджээ. Гэгэнтний хийдийг сэргээх ёстой л бол ард түмэн шийдэг гэхдээ 1990 оны 8 дугаар сарын 22-нд шав тавих ёслолын зар тарааж хүмүүс хэрхэн хүлээж авах хичнээн хүн хүрлцэн эрхийг л харах үлдэжээ. Тэгээд тэнд яасан чи улсан чи нээлэн гоёо хөдөөний улс уургүй тоглосон. Хоёрын батан сүү, гурван батан сүү, хоёрын батан Монголын гэдэг хоньны хоёр хөл хүртлээ надаа хөлөм ахварцал ганцлсан хүн. Ингээл одоо тэгээд. За тэгээ алтан гэрэл минь аймгаас сургуулаа мацарсан. Тэгээ энэ дээрээс дорн шавын тавиад. За тэгээ би зөв юм хийж байгаа юм байна. Олос хүндлэх юм байна гэж бодоод ингээд энэ хамраа хийлээ. За тэгээ хамраа хийлээ явуулахад өнөө мод метрал хэрэгтэй болсон. Тэгээ Шагдаргоо дээр эргээд орсон. Тэгээ цэргийн аагдсан 1000 мянга. Сайхан 1000 мянга өгсөн. 2000 мянга өгсөн. Тэнгээр нэг сүм бол. Анхны багныг босгох гэж бид өөрснөө эндээс нь орооноос нь машаар нараа осрлоо энэ татцгаамаа. Тэгээ энэ ветноос өөрснөө өөргөө төлөхөж анхны багныг босгож байгаа зураг энэ байгаа. Тэгээ инхүүлээд хамраа хийх ажлыг яг эхэлсэн. Тэгээ энэ үнийг байгуулахад маш сонь тохиолдол их олон гарч байсан. Хүн чуу сууж байсан. Хүн гэдэг чинь уурн голд байдаг болохоос тэр өөч байсан дээр буудаг байна. Тэгэхээр данзаа ревжагийн чи юу н хүн шүү дээ. Даавна борив хээр гэдэг шиг сайхан сүм бариад босгож байхад зүүрдээс нь сайхан хээр азар ганцхан хээр азар давхиж сүм рүү хард зогсоод баруун хойсон давхиж явчихжээ. 12 сард нэг сони. Тэгээ гэр сүм нэх шав саясан чулуун дотроос цэцэг ургажээ. Өвөшүүд. Тэгээд ийм 5 салаа цэцэг яалт үзөөлөх одоо сая ургаж байгаа. Wedi ингээд бариад баймаар гоё хөөрхөн өрөвдмөр ийм цэцэг ингээд ургасан. Тэглэр энэ том хүний юм гэдэг чинь бүтгтэй. Их сонирм бүтгтэй юм байна.
Цагдаагийн ерөнхий газрын даргаас нь сандаг очроогүй. Тухайн үед Орнгой аймгийн цагдаагийн газрын даргаар ажиллаж байхдаа 7 өвгний эхлүүлсэн хийц сэргийх үлсийг дэмжин алдагдсан тамганы асуудлыг зөвөр шийдэхэд нь тусалсан гээд олон хүний нэр өдгөө дурддах ёстой юм аа. Гэтэл сайн санаа тэдгэр хүмүүс байтугай. Анхны шавыг нь тавьж, алс хэтийн сайн үлсийг нь эхлүүлсэн Зorigbaatar болон түүний хамтран зүтгсэн нөхдийн нэрийг ном хэвлэл дурдахгүй байгаад энэ буурай гомдож явдаг нуусаггүй. Аймгийн хийд хамрын хийдийн нэрээр тамга хийлгээд авчихсан. Аймгийн хийд чинь олон хүний дэмжлэгээр аймгийн удирдлага бүгдээр аймгийн хийдийн тал, намны тал дээр нь алтан гэрэл бидний талд дашлалыг өвгөн хүүлгэдний зүтгэж уул, бусад хүмүүсүүд үгээр нь алтан гэрэл зүтгэж уулахаас ерөн цөөх. Миний хийсэн бүтээсэн юм үгүйсэхээр их зүтгэдэг. Одоо уртл хамрын хийд ойгоо хийгээгүй. Хамрын хийд дахин сэргсэн түүхөө бичээгүй. Ном хэвлэл элдв юмд хөдөлмөрчдийн саналаар дахиж сэргсэн гэж гараад байдаг. Тэнийг Зorigbaatar гэдэг үг бас тийм чихэн чимэггүй байдаг юм уу хайх юм. Иймэрхүү нөхдүүдээр яхан гоморхож явдаг. Зorigbaatar гой төдийгүй Орнговын олон түмний бахархан ярих дуртай сэдв бол яахын аргагүй. Говийн 5 дугаар ноён хотод данзан гарвжаатай холбоотой домог түүхүүд. Бахархаж ярих түүхтэй бардамнан өөр юмсэг гигантийн нутгийнханд өргөжлүүлэн ярих домог уул толгодборт өндөлзөн амьлах мэт санагдана. Гэвэл ер нь гол төлөвл залуу үедээ нутаг орныхаа Монгол орныхаа үзэгслэн байгаль тэн дээр ургасан хөрөс бодвол энэ доогуур гүйж яваа хорхой шавжийг хөтлөд чадлынхаа хэрээр танилцуулсан гэж боддог хүн. Одоо энэ энерги яваа гэж ингэж байд. Энэ шамблаа нэттэй. Тэгэхээр гэгэн төв нэг өдрийн күлээсэл буцхаад миний шавнарыг вэлд. Миний хойноос явна, нилээ хол явна. Өөрийнх нь нэг шадар төсвөл байсан байдгийн тэрүүндээ тэгж хэлсэн байд. Тэгээд одоо гэгэнтийн клээ хай одоо гарлаа явтгаа нэг. Тэгээ гэгэнтийн гарч ирчихэд. За шамблын ерөөл өмчаад миний хойноос дагаад яв гэж ялгсан. Тэгээ шамблын ерөөл өмчаад явсаар байгаа. Одоо тэр энерги яваа гэдэг тэр. Тэн дээр очиж шамблын аюугаан шамблын ерөөл гэдэг номонд дуусгаад хэдич өмшаад дуусч байгаа юм. Тэгээд тэр яваан дээр гарт дахиад шамблын ерөөл. Тэгээд тэр шавнартай айлцсан. За цэвүүнцэг гэдэг аюултай юм ойртож яваа миний шавнар. Шавнар маань агчин зураг. Агчин зураг гэдэг хугацаа энэ үний нэр. Энийг агчин зураг гэдэг. Агчин зураг хийх зав чөлөөгүй. Буян хийх завгүй болон миний шавнар тэр цагт энэ овоон дээр гарч намайг бодож төрлөөн зөв болоорой. Энэ овоон дээр гарахад шамбал зайлшгүй төрөх юм шүү. Намайг бодоход. Буян хийгээгүй ч байсан, буян хийх ирэхгүй болон та нар. Ингэж хэлсэн аваа юм. Данзаарвча зүүн баянд 1 авдарманг болсон байгаа. Загалбуурлын эцэд 2 авдарманг болсон бий. Ирээдүйн залуучууд монголчууд нь тэнэгээр амьдрах юмаа гэж хэлсэн байдаг. Зүүн баянгийн 1 авдарманг гэдэг нь юу вэ гэхлээр энэ нефтийг гэж ингэж үздэг. Нефтийг түрүүнд нь бид 40 жил ашиглаад 40 жил амьдралдаа хэрэглээд ингээ болсон. Одоо бүр дэлхийн олон нийтийн хэмжээнд, олон улсын хэмжээнд экспорт хайгуул хийгээд ингээд энийг гэж байна. Ерөөсөө манай говь нутагт бол тэр их сонин. Шүүд одоо цав, сарха, ялга, суда одоо юу гэдэг дов, хушуу, хольхо, хоолой, тэг гэсэн ийм их дандаа сонин нэртэй. За энэ үхүү энэ тэр сарха гэж ярьдаг. Энэ цав дотор нь бас янз бүрийн ургамал, зээргэн гэж ховорцсон ургамал, зээргэнч байж байгаа шиг энэ цаг тэр өнөө цаг байдаг газраас 10 хэд 20 км газар тусгаарлагдсан хэрнээсээ энэ үнэ ингэдэ цаг бай ургасан ч байх шиг сонин ургамал энд л ургасан байдаг. Одоо энэ нэг харагдаж байгаа нэг овоо байна.
Энийг манай говийнхан одоо бөөгийн яваа гэж нэрлэдэг юм. Энэ бөөгийн дов гэж энэ сайхан газар, энэ орон нутаг бол их бас их сайхан нутгаа. Одоо би 30 хэдэн жил одоо мал малж энд амьдарч явнаа. Манай 5 дугаар ноён утга Данзаар явжааг бол бөөгийн номнол бол дийлэхгүй байсан. Өөрөөр хэлбэл одоо хүсгэл дарахтаас юм уу тийм бөөр одоо тэр говийн тэр их чадaltaй хүнтэй хүч үзэн би нутагтаа бол хамгийн том хүчтэй хүн гэж энд ирсэн гэдэг. Би одоо энд нэг говийн нэг нөхрийг дийлэхгүй юм. Буцах надад нэр сүрнэ. Ерөөсөө бөөгөө орхилоо. Бөө захгүй газар байна. Энэ үнэ үүдэндээ зүгээр өнөө бөөнийхөө хэрэглийг орхоод энэ үнэ ингэр дээр өөрөө зүгээр тэгээд амьдраа суусан. Энэ овооны бөөгийн овооны ингэр дээрээс үлэг гүрвэлийн яс ойрхон хэд далаад онны сүүлчээр ингэж бас олж авчихсан. Эндээс авчихсан газар үү. Ер нь манай аймгийн ямар чухал ямар одоо тийм газар юм гэхлээр энэ динзэврийн үлдэгдэл ихтэй газар. Энэ одоо энийг хаттай толгой гэж ярьж юм манай энд. Энэ үний араас 1970-аад оны үед Цэргийн хээрийн сургууль, хээрийн дадлага энэ Бурхантай ард байр илж байгаад энэ үний ард нэг цэрэг машина давтаа гэсэн чи юм ясаарлаа гэж юм. Тэгээд тэрнийг яг нэг цэргийн нэг ахлагч хүн зөвхөн сүүлийн 3-ны 2-ыг ав сүүлнийхэн ясыг жижигээс нэхлээд авлаа гэд тэр далын дампуу дүүргэжсэн ингэж байсан. Тэгээд тэрнийг дорн аймгийн ордон мужигээс мэдээд цагдаагийн газартаа улсууд ирж тэний хурааж явах тэгээд энэ үний ард тэрний буцаад байрлуулаад тэгээд цэмэлж байсан. Тэгээ ер нь одоо энэ хадан дундуур энэгээр инхүүлээд үзэх юм бол одоо тийм жоохон үлдэгдлүүд нурууна ясны хуурхай одоо дээр сарвуу маруу гэдэг юм уу хавирга загварга гэдэг юм энэ хадан дундуур бол зөндөө байдаг. Тэгээ 1991 онд үлээ дээ 89 онд үлээ тэр өнөө барас бол волонтерлогийн ерөнхий нэгтлэн намсраагүй гэж хүн байсан. Тэр тэгээ инхүүлээ нэгсэг улсууд нэг ирсэн юм аа. Эндээс бод нэг би энэ үл нэг их сонин бүти яс байна гэж. Тэгээ инхүүлээ тэр ясчин хэдийгээр дор байгаа гэсэн тэр амтны хэлбэр дүрсэн яг байдаг юм байна лээ. Тэр ажиглаад байхад ингээд нэг хөлөнч байж өгсөн. Тэгээ нэг гонцгон толгой тэнд энд нэг тийм асар уртгүй мөртлөө могонд цаасан сүүл юм шиг нэг тийм. Тэгээ тэр өнөө хүн чинь сүүлнийх нь эндээс. Ингээ тэгээ явахтаа буцахтаа тэгээ над би байгаагүй манай дайраад захиргаанд хэллээ. Маш сайхан юм зааж өглөө жигүүртэн ч биш араатан ч биш. Тийм маш сони яс ер нь ойрд манайханд олдоогүй яс олдлоо гэж юм гэж. Хөрсөн дорон баялагтай газар дээрээ суутантай дорн говь нутагт бахархах зүйл олон гайхаж үзэх байгалийн тогтцол. Эрен галуудын давхаргыг харуулсан хонгил цав догшин адуу хоргоож барьдаг үсгэлэн тагуй баруун зүүн булстай хар тэг цагаан тэг дутуу хөшөө бурхантын хөшөө гүнжил ламын овоо гэд гадна дотны жуулчдын харааг өөрийн эрэхгүй булаадаг байгалийн үсгэлэнт газар энд бий. Сар цэцэглээд хагдардаг буйс буюу сакура ховор ургамал зээригэн заг хайлаас гээд ойнотын үсгэлэн болсон ургамал амтэн тунж илбэгтэй газар. Эдгээр их хойч үеийнхэндээ тайлбарлан таниулах өвгөн буурлын ирээ эцэс төгсөлгүй мэд үргэлжлэн. Гэвч бид түүний багаахан хэсгээс үзэгч тан дан хөргөж байгаа нь энэ юм аа. Тэгээ энэ дээр дулаан харын уул гэж ингэж нэрлэсэн. Энэ үний дээр үеийн нутгийн өвөгцөл анчин хүн энүүнд одоо зээр мөр нөрөөч зайцснаас нь өргөж байдаг юм дээр. Хөө яаж гоо энэ таач гэхэд энэ той сурсан юм ингэж зогсож байдаг. Тэгээ энэ бол ингэж хар хүний тэнгэр уул гэж ингэж. Уул уусаа элис шороо юу байдгийг тэрийн өөрийнх нь хадгалж байгаа нанжин чанарыг тодорхойлж хэлсэн байдаг л да. Тэгэхээр дулаан харын уул
дулаан гэдэг юм илч түгээш. Гэтэл одоо ураны ордон энэ уулыг тойроод байгаа. Дээр үеийн хүмүүсүүд мөн дулаан одоо тийм нэг ихээхэн том өгөөчтэй газар энэ юм гэдэг утгаар тэгээд өөрөө бараан зүстэй болохоор дулаан харын уул гэж нэрлж байсан биш байгаа гэдэг. Зүгээр ийм сүүлийн үеийн бодлого бол иймэрхүү юм байдгийн. Энергийг цэнэглэх, энергийг сэлбэх, алдагдсан энергийг дүүргэх газар болгон аймаг болгон дүүргэх. Үүний дотроос дорн говийн хүслийг хангах хайрхан баян зүрх гэдэг маш сонин. Сансраас авсан зургийг үзэж байхад гол төл бусад аймагуудын нэг л цаг хэрэгтэй. Сайн бол 2 цагтай байхад дорн говийн тэр хүслийг хайрах юу хар болвол 4 цаг хэрэгтэй. Дээш нь нарийсан. Үнэхээр гайхамшигтай болно. Энэ тэгээд энэний архан дээр нь алттай хараваа гэж би алтны ордтой дээр үед хятад тогтол эндээс алт олдруулж байсан иймэрхүү юм дамгтай уул байгаа юм. Хоргон цагаан үйлсэн зулай дээр минь наадсан хоргон цагаан илсэн өлмий дурмын шаагсан урхан хонгор салхин урд хойноос илбэн таалан үзсэн миний гурван баян миний төрсөн нутаг Монголын сайхан нутгийн хэсгээ. Нэрийг хэлдэггүй бас нэг айхтар ам байдаг. Номондор ялхаа шатдаг хордонжээ гэж юм гэж ярьдаг. Эрэнийний ялхаа гэдэг энд юм ам байдаг. Энүүнд одоо хүмүүсүүд улаан эр юм аа. Тэдэргээ үстэй бүдүү улаан эр юм аа. Ачаа энэ зөвхөмжөөний жоохон өөрхөн имэйл тохоод энэ хайрхан сэтгэл тавьдаг. Энэгээр чинь одоо тэр зөндөө юм одоо ч гэсэн байгаа. Одоо энэ тхэн газар лусныг бол тэр яран жамсран гэж улаан жамсран. Улаан жамсран гэж ямар зорилготой болсон бэ гэхээр төрийн сүл ажил улсын төрийг авч явдаг. Бүх хүчний байгууллагыг авч явдаг. Бурхан бол жамсран бурхан гэж үздэг. Юугаараа чинь төрийг авч явдаг гэхлээр чин үнэнч бурхан. Тэгэхээр сая энэ тэр бүйлс гэж ярьдаг бол энэ их сонин залуу та нар ирээдүйд нэх юм ишвэ. Тэгэхээр энэ бол Монголын сакура. Одоо Японы сакура мод гээд хамрын хийдээр ганцхан модыг манай орон заяараа шүсэн бэсэрч байна. Сакура чинь энэ байгаа юм. Энэ яадаг хавар ганцхан сар цэцгэлдэг. 1993 онд Дорноговын хамгийн анхны суврагыг би энэ өөрийнхөө үр хүүхдүүдтэйгээ тэр хамгийн анхны сувраг хамраа хийдээр. Тэгээд тэр зүүн баян дээр би одоо нэг хямарлаг мөнд үр хүүхдүүдтэйгээ төрөл садан сайн сансан найзуудтайгаа одоо тэр хямраваа замын доогуур нь машин ордог түнэлтэй зүүн баян дээр нь тийм бүрэн хэмжээний сувраг. Бүрэн хэмжээнийг дахин хэлдэг учир юу гэхээр жинхэнэ 108 мянган жуурэ. Тэгээд тэр ордог бүх л юм. Жишээ нь сорогч модог гэхдээ Минжи хангай уулнаас онгоц шувуу 2 шин дээгүүр нь яваагүй модог энэ алтан гэрэл над захиу зацаач өгч. Ингэж босгосон та бүхэн төрдөөн төсөхтэй түмэндээ нэр хүнтэй төгөлдөр үеийн заяа хэсэгтэй ийгээр үлгэж билгүүнээр цэнгэж явхан үжиг уусгийг 84 настай өвгөн буурлахан ерөөж өндөрлөё.